Ямар сони юм бэ? Тэр тарихтлагаа нь жоохон эргүүлээч. Хөдөлгөөч. Яа, сони юм асуу. Тэгэд л одоо ингээд байдлын үжиж байгаа заримуд нь бүр ажаа авчгүй байх юм. Улс үндэстэн гэж ийм хандлагаар уулзаад ийм их уулзаар гарч ирсэн. Заримуд нь уул мэдгэж суугаад байна. Ямар сони юм асуу. Зовхгүй байна уу? Монгол хүн бүр зовж болно аа. Тэгээд Монгол хүний ирээдүйн юу болох гэж байна вэ? Яах гэж байна вэ? Яах гэж вэ? Хүмүүсүүдээ. Йоо, яа гэж амаргүй байна. Андаад бол сингэнээ